Би одоо гадаа байна. Харж байна уу? Би яагаад гадаа гарч ирсэн бэ гэхээр би өнөөдөр жолооны шалгалтандаа бэлдэнэ. Би жолооныхоо бичгийн шалгалтаа тэнцсэн байхгүй юу? Одоо жолооны ингээд нөгөө жолоо барьж үзүүлнэ. Тэгээ тэрэндээ бэлдэхийн тулд өнөөдөр жолооны багштайгаа бэлтгэл хийнэ. Миний хоёр дахь өдөр бэлтгэлээ хийж байгаа. Өчигдөр уг нь гайгүй байсан л даа. Тэгэхээр өнөөдөр ямар байхыг сайн мэдэхгүй байна. <laughs> Манай жолооны багш ирээгүй байна. Жоохон хүлээгээд. Өнөөдөр ч гэсэн амжилт. Fighting. Check your mirror, it is okay. Okay. Straight, look it over your shoulder, and then you enter right here. And then you stay inside and go. Go to the left. Яна гэнэт аймар нартай газар орчихлоо. Би хувцас арилаад гараад ирсэн. Тэгээд яг хувцас арилаад гарч ирсэн тэгэхээр би одоо хумсаа будуулна. Тэгээд хумсаа будуулсан. Yes. Яа, аймар олон байна. Hi guys. So, hello, how you doing? So, I'm taking over her vlog. My hand is really shaky, so don't mind that. Hi guys. So today Тэгээ хумсаа хийлгэж байхдаа төв зур гарч ирээд хоол идэх гээд төв зур зогсоо гараад ирсэн байна. Гэхдээ би пост идэж байгаа биш. Идчихсэн болов уу? It's really good. It's just like it's, Бэйбиний юу гэдэг вэ? Ошол. 감사합니다. 달콤하죠. 맛있겠다. Can we get more spoon? 됐어 됐어. 여호. Хүнсээ аргач юм. Хүнсээ аргач. Ингэж хаа. Чи машин барьдаг хүч юм. Наа чи ээж. Юу үлээж байгаа юм чи? А? Юу үлээж байгаа? Boba. Mango slush. Okay, enjoy. Thank you. Just like me, to miss a good thing. Another night ruined, I don't even know when we became this way. Now you're acting so different than when back when we had it easy. Now you don't believe me. За би хумсаа будуулаад гэртээ ирсэн байна. Тэгээ би та нарт энэ хумсаа оруулах гээд гэрэлтэй газар хайгаад гүйд ирлээ. Тэгээ дээрэс нь би одоо энд үсээ будах гээд. Би энэ Солонгос байхдаа Солонгосоос авчирсан байхгүй юу? Манай найз надад авч өгөөд. Би нөгөө аймар богино хүстэйсэн болохоор хайрлаа будахгүй байхгүй. Тэгээ миний үс одоо жоохон ургачихсан болохоор будчихвал зүгээр юм болов уу гэж бодоод энэ өнгөөр будлаа. Одоо будцгаая. Хувцас арилаад ирлээ. Муу хувцас өмсөөд. Нэг будаад ирсэн. Үсэндээ улаан туяа оруулсан болохоор би нэг авчихсан байхгүй Солонгос байхдаа. Би өөрөө жоохон улаан хүн дуртай болохоор. 푸딩 염색약인데 солонгос пудинг гэж хэлдэг байхгүй юу. Тэгээд яг болохоор ийм пудинг шиг ийм нөгөө цэцэгнүүр шиг ийм нялцгай болчихдог байхгүй юу. Ийм хоёр өнгөтэй. Тэгээд энд болохоор ингээд бэлэн байх шиг байна. Тэгээ ямар ч байсан эхлээд энийг холилцгоё. Эхлээд энэ болохоор хоёр дахь нь нэг дэх нь байхгүй энийг эхэлчих. Энэ болохоор яг тэр өнгө нь байхгүй. Энэ болохоор Damascus Rose гэдэг өнгө юм байна. Тэгээд эхлээд энийг энэ дотор хийгээд <gasps> би тэгэхдээ яг энэ будгаар болохоор өөр өнгөнд будаж байсан. Тэгэхдээ энэ өнгөөр бол анх удаа будаж байна. Надад харуулвал энэ хараа аймар цус шиг улаан өнгө байна. Тэгээ энийг хийчих. Тэгээ таглааг нь тавиад ингээ эргүүлээд өгөхөд болчихдог байхгүй. Тэгээ бээлийгээ өмсөхөөс өмнө би бүү тавиугаа. Энэ нэр миний iPad. Би энийг нөгөө саяын тэгээд кейсээ сольсон байхгүй юу. Тэгэхдээ би ингээд хойд нь харагдаг юм юу гэдэг лээ. Түмэн гэдэг юм болохоор ямарсан юм кейс авсан. Тэгээ би ингээд стикер ингээд наас чимэглэх юм дуртай болохоор би энэ хойд нь ингээд чимэглэсэн байгаа. Blackpink. Тэгээд энэ болохоор би Daiso-гаас авсан байхгүй юу стикерүүдийг аймар хөөрхөн байгаа. Ингээд наасан. Хөөрхөн байгаа. Энд болохоор миний 고려대гийн лого энд байна. Сургуульд их хайртай хүн л дээ. За үсээ будчихаад уулзацгаая. Baby, there's no tomorrow. Үсээ будсараа тарах болчихсон байна. Бүгдээрээ гэрлээ асаагаад. Яасахгүй. Ой, тоогоор салгацсан юм биш үү? Асчлаа. За би одоо болохоор энэ номыг унших чинь. Энэ ном болохоор би энд Америкаас авч ирсэн байхгүй юу? Гарч нь болохоор на 지금 이대로 괜찮은 사람. Би одоо байгаагаараа ч зүгээр хүн гэсэн тийм утгатай ном. Би болохоор энийг яаж уншдаг вэ гэхээр би орой ингээ унтахынхаа өмнө ингээд нэг ийм сэдвийг уншдаг байгаа. Нэг ийм гарчигтай зүйлийг уншдаг. Энэ болохоор нэгээс хоёр ус байдаг. Тэгээ ийм уншаад унтахаараа илүү өдрийгөө аймар зүгээр дуусгах юм санагдаад байдаг болохоор би дандаа энийг орой уншдаг байхгүй юу. Мэдэхгүй яагаад ч юм ингээд амьдралд тохиолддог юмыг ингээд аймар гоёор бичсэн юм санагддаг. Тэгээд та нар бас энийг уншиж үзээрэй. Монгол орчуулгатай байдаг юм уу үгүй сайн мэдэхгүй байна. Гэхдээ энийг уншиж үзээрэй. Тэгээ одоо бүгдээрээ уншицгаая. Номоо уншихаас өмнө би та нарт нэг гэрэл харуулъя гэж бодоод би ийм гэрэл авсан байхгүй юу? Та нарт Amazon-аас захиалж авсан байхгүй юу? Тэгээ та нарт ямар гэрэл вэ гэдгийг харуулах уу? Энийг харуулмаар байсан. Нэг юм гоё. Чан. Аймар гоё гац. Би яг ийм шинэлийн өнгө дуртай. Энэ болохоор цэнхэр өнгө, шинэлийн өнгө, шар өнгө байхгүй юу? Аймар гоё агааз нараа юм байна даа. За ном уншицгаая. Тэгээд влогоо дуусгана даа. Bye bye. Эхлээ энүүгээр мэндэлчихье. Баяртай. Ингээ влогоо дуусгая. Bye bye. Миний зүрхийг гүцээгээрэй. Bye bye.